сайн байцгаана уу хүмүүдээ. Өнөөдөр бүгдээрээ орж сартын үлгэр, манжин үлгэр сонсцгаая. Эрт өртийн цагт өгөн юм хоёр амьдрын суудаг байжээ. Нэгэн өдөр өгөн тарайн талбайдаа манжин тарьжээ. Өдөрөөр усасаар манжин томоос том ургаж гинэ. Өвгөн манжинаа татаа татаа дэлсэнгүй гинэ. Эмгэнэ дутжээ. Эмгэн эмгэн ашар нашар энд том манжин байна. Татти татти хүчти хүчти ясн том манжин байна. Тата тата дэлсэнгүй гинэ. Охноо дутжээ. Охон охон нашар нашар энд том манжин байна. Татти татти хүчти хүчти ясн том манжин байна. Та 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 дэлсэнгүй гинэ. Нохоогоо дутжээ. Нохой нохой нашар нашар энд том манжин байна. Татти татти хүчти хүчти ясан том манжин байна. Та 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 дэлсэнгүй гинэ. Мура дутжээ. Мура мура нашар нашар энд том манжин байна. Татти татти хүчти хүчти ясан том манжин байна. Та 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 дэлсэнгүй гинэ. Улаана дутжээ. Хулгаан хулгаан нашар нашар энд том манжин байна. Татти татти хүчли хүчли ясан том манжин байна. Дээрээ нийлж татаад манжингаа гаргацгааж гинэ. Ингээд өгөн эмэн хоёр манжинаа хураагаад ачаргалтай амьдарчээ. Үлгэрээ анхааралтай сонссон хүүхдүүдтэй баярлалаа. Гараа зай угаацгаагаарай. Баяртай.